Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За шинэ он гараад бараг сарын хугацаа өнгөрсөн байна. Гэсэн ч та бүхэндээ 2025 онд эрүүл энх байж, аз жаргалтай, ажил төрлийн бүтэмжтэй байхын ерөөлийг дэвшүүлье. За миний бичлэгийг үздэг нийт үзэгчдтэй маш их баярлалаа гэж хэлмээр байна. Гэсэн ч нийт үзэгчдийн маань бараг 60% нь subscribe дараагүй үздэг юм байна лээ. Тийм болохоор мөнгийнхөө хийж байгаа ажлыг үнэлээд урам зориг өгөх үүднээс бүгдээрээ subscribe дараад, лайка дараад, хонхоо төвчүүлээд за хэрэгтэй байгаа нэгэндээ share хийж түгээцгээе. За өнөөдрийнхөө хичээлээр бүгдээрээ 100 үйл өгнийхээ сүүлийн хэсэг болох 135 үгийг сурцгаая. За ингээд дэвтэр балаа бэлдээд муу гэдэгөө цог хичээлдээ орцгоё. 66 abîmé эвдрэх гэмтэх. Ce meuble est abîmé, il faut le réparer. За энэ мебель эвдэрсэн байна. Түүнийг засах хэрэгтэй гэсэн өгүүлбэр байна. За тэгэхээр ce гэдэг маань энэ гэсэн үг, meuble гэдэг маань мебель байна тийм ээ. За est abîmé хэрэг être гэдэг үгтэй хамт ороод өнгөрсөн цаг үсгсэн байна. За il faut гэдгийг өмнөх хичээл дээр үзсэн байгаа тийм ээ. Falloir гэдэг үг маань il гэдэг дээр л хувирдаг гэж. Тэгэхээр тэгэх хэрэгтэй, ингэх хэрэгтэй гэсэн утгыг илэрхийлдэг байгаа. За le гэдэг төлөөний үг орж ирсэн байна. Тэгэхээр өгүүлбэрт нөгөө үлийн эзнийг тийм ээ өгүүлэгдэхүүнийг ce meuble гэдэг өгүүлэгдэхүүнээ олон удаа давтагдахаас сэргийлээд le гэдэг төлөөний үгээр орлуулсан байна. За réparer гэдэг маань засах, янзлах. Ce meuble est abîmé, il faut le réparer. 67 ajouter нэмэх. За peux-tu ajouter un peu de sel dans la soupe? Чи шүлэндөө баг зэрэг давс нэмж болох уу? Бол чадах уу гэсэн үг юм тийм үү? За pouvoir peu гэдэг маань pouvoir гэдэг үйл үг байна. За un peu гэдэг маань баг зэрэг гэсэн үг. За sel, le sel гэдэг маань бол ер нь давс гэсэн үг байгаа. Тэгэхээр de гэдэг утгаар орохоор давснаас гэсэн утгыг илэрхийлнэ. Тэгэхээр яг нь бүх давсыг хийхгүй учраас давснаас нэг хэсэг хэмжээг, нэг хэсэг давсыг хийх учраас de гэдэг утгаар орж ирж байгаа. Тэгэхээр de sel. Don гэдэг маань ямар нэг юм дотор гэсэн утгыг илэрхийлдэг. La soupe гэдэг маань шүл гэсэн үг байгаа. Тэгэхээр dans la soupe гэхээр шүлэнд. Peux-tu ajouter un peu de sel dans la soupe? 68 дарах. Il faut appuyer sur ce bouton pour allumer. За асаахын тулд энэ товчон дээр дарах хэрэгтэй. Sur гэдэг үг маань ямар нэг юм дээр гэсэн утгыг илэрхийлдэг. Ширээн дээр, сандал дээр, орон дээр гэдэг юм уу тийм ээ. Ce bouton гэрээ энэ товч. За pour гэдэг маань тхийн тулд, ингийн тулд гэдэг утгыг илэрхийлдэг утгаар үг байна. За allumer гэдэг маань асаах. Il faut appuyer sur ce bouton pour allumer. 69 couper таслах, зүсэх, тайрах. За тэгээд энэ үг маань өгүүлбэрийн утганаас хамаарад утга нь өөрчлөгддөг байх нь. Elle coupe toujours la parole. Тэр үргэлж үгийг минь тасалдаг. Эсвэл яриаг минь тасалдаг тийм ээ. За toujours гэдэг маань үргэлж гэсэн үг байна. La parole гэдэг маань үг буюу яриа. Elle coupe toujours la parole. Elle a coupé ses cheveux trop courts. Тэр үсээ хэтэрхий богино тайрсан. За ses cheveux гэх тэр ярьж байгаа учраас түүний үснүүд байх нь. Cheveux гэдэг маань үс тийм ээ, үснүүд гэсэн олон тоон дээр байдаг. За монгол хэлэн дээр бол үс гэдгийг маань бол олон тоон дээр хэрлээд идэх үснүүдийг тайрах гэж ярьдаггүй шүү дээ тийм ээ. Гэтэ Франц хэлэнд бол олон тоон дээр бичигддэг байх нь. За тэгэхээр ses cheveux гэрээ түүний үснүүд гэж ярьж байна. За тэгэхээр махчилд орчуулах юм бол түүний үснүүдийг
гэж орчуулгадана. Тэгтээ үсэй. За тухуу гэдэг маань одоо хитрхи гэсэн утгатай. Court гэх маань богинохон. Elle a coupé ses cheveux trop court. 70 battre. Цохох, зодох, ялах, хожих гэдэг утгыг илэрхийлдэг байна. За тэгээд одоо өгүүлбэрийнхаа утгаас хамаарат үгийн маань утга одоо өөрчлөгдөх нь байна. За il bat son frère au jeu vidéo. Тэр дүүгээ тоглоомонд хоцсон. За тэгэхээр frère гэдэг маань дүүгээ тийм ээ. За jeu vidéo гэдэг маань бол одооны хүүхдүүд бол маш их одоо нөгөө PC тоглоом тий одоо маш их тоглодог. Тэрийг бол компьютерийн тоглоомнуудыг. Тэрийг бол jeu vidéo гэдэг байна. За тэгэхээр il bat son frère au jeu vidéo. 71 brûler. Түлэх. Il ne faut pas jouer avec le feu. Tu vas te brûler. За галаар тоглож болохгүй чи түлэгдэнэ гэсэн утгыг илэрхийлж байна. За тэгэхээр il faut гэдэг маань одоо дигэх хэрэгтэй, ингэх хэрэгтэй гэсэн одоо үг байгаа тийм ээ. Тэгэхээр үйл үгнийхээ хоёр талд нь ne эсвэл ne pas гэдэг одоо хоёр үг орчхороо өгүүлбэр маань нэг үгүйсгэх өгүүлбэр болчихж байгаа. Тэгэхээр үйл үгнийхээ хоёр талд ne pas гэдгийг залгах нь. Тэгэхээр тэгэх хэрэггүй, ингэж болохгүй, тэгж болохгүй, тэгэх хэрэггүй гэсэн утгыг илэрхийлэх нь. За тэгэхээр jouer гэдэг маань одоо тоглох гэсэн үг нь. Тэгэхээр тоглож болохгүй, тийм ээ. Le feu гэдэг маань гал гэсэн үг. За tu vas te brûler гэхээр чи одоо түлэгдэнэ гэсэн утгыг илэрхийлэх нь. За il ne faut pas avec le feu, tu vas te brûler. 72 conduire. Жолоодох. Je sais conduire une voiture. Би машин жолоодож мэднэ. За c'est гэдэг маань savoir гэсэн үг байгаа тийм мэдэх. Une voiture гэхээр машин. Je sais conduire une voiture. 73 continuer. Үргэлжлүүлэх. On va continuer tout droit après ce carrefour. Бид энэ уулзуурын дараа чигээрээ явна. За va continuer. Тэгэхээр va гэдэг маань нөгөө али гэсэн үг байна. За tout droit гэхээр чигээрээ, après гэхээр ямар нэг юмны дараа гэсэн утгыг илэрхийлдэг. За carrefour гэдэг маань одоо замын одоо уулзуурыг carrefour гэж нэрлэдэг байна. On va continuer tout droit après ce carrefour. 74 changer. Солих, өөрчлөх. Nous voulons changer d'appartement l'année prochaine. Бид эх жил байраа солихыг хүсэж байна. Voulons гэдэг маань vouloir хүсэх гэсэн утгатай үйл байгаа. Appartement гэхээр байр. L'année prochaine гэхээр эх жил. Nous voulons changer d'appartement l'année prochaine. 75 commander. Захиалах, захирах, удирдах гэсэн утгыг илэрхийлэх. Ma mère commande ce livre sur internet. Тэр ээж энэ номыг интернетээр захиалж байна. За ma гэдэг маань миний, mère гэдэг маань ээж. Тэгэхээр миний ээж гэсэн утга илэрхийлэх нь. Гэхдээ яг Монгол хэлэнд бол манайх нэг миний ээж гэж нэрэхэд идэггүй ээж гэж ярьцдаг тийм ээ. За ce livre гэдэг маань энэ ном. Sur internet. Интернетээр тийм ээ. Ma mère commande ce livre sur internet. Le général commande son armée. Генерал армиа удирдах байна. Le général гэдэг маань генерал гэсэн үг байна. Son armée гэдэг тэр генералын арми учраас түүний арми гэсэн утгатай төлөөний үг орж ирж сум гэдэг үг орж ирж байгаа нь. Armée гэдэг маань арми байна. Le général commande son armée. 76 compter. Тоолох, найдах.
Je compte sur toi pour m'aider demain. За маргааш чамайг надад туслана гэдэгт найдаж байна. Итгэж байна тийм. Sur toi гэхээрээ одоо чамд гэсэн утгыг илэрхийлж байгаа нь чамайг тийм. Одоо pour хэмээр хийн тулд. Тэгэхээр m'aider гэхээрээ надад туслах гэсэн утга. M апостроф aider гэхээрээ нөгөө M me гэдэг одоо төлөвний үг надад гэсэн төлөвний үг маань aider гэдэг өмнө одоо үйл үгийн өмнө ихшгээр хэлсэн үйл үгийн өмнө орж байгаа учраас ön гэгдээд M апостроф болж байгаа. За demain гэдэг маань маргааш гэсэн утга үг байна. Je compte sur toi pour m'aider demain. Peux-tu compter les pommes sur la table? Чи ширээн дээр байгаа алимнуудыг тоолж болох уу, тоолж чадах уу гэсэн утгатай. Peu гэдэг маань pouvoir гэсэн одоо чадах, болох гэсэн утгатай үг байна. Les pommes гэдэг маань алимнууд гэдэг олон том дээр орж ирсэн байна. Sur la table. La table гэдэг нь ширээ. Тэр sur гэхээр ширээн дээр байгаа тийм ээ. Peux-tu compter les pommes sur la table? 77. Construire. Барих, байгуулах. Les enfants aiment construire des châteaux de sable. Хүүхдүүд элсээр цайз барих дуртай. За les enfants гэдэг маань хүүхдүүд гэсэн олон том дээр байгаа нь aime гэдэг маань aimer гэдэг дуртай байх гэсэн үг маань байна. Des châteaux de sable гэхээр элсэн цайз байх нь. За тэгэхээр les enfants aiment construire des châteaux de sable. 78. Détester. Үзэн ядах. Je déteste le film d'horreur. Je déteste le film d'horreur. Би одоо аимшигын киног үзэн яддаг. За le film гэдэг маань кино байх нь d'horreur гэхээр аимшигын гэсэн утгаар илэрхийлдэг. Je déteste le film d'horreur. 79. Dormir. Унтах. Il est tard. Il faut dormir maintenant. Орой болсон байна. Одоо унтах хэрэгтэй. За il est tard гэдэг маань одоо орой болсон байна. Их оройтсон байна. Maintenant гэдэг маань одоо. Il est tard. Il faut dormir maintenant. 80. Envoyer. Илгээх, явуулах. Je vais envoyer un message à ma grande sœur. Би эгчтэй мессеж явуулна. Энэ un message гэдэг маань мессеж. À ma grande sœur гэхээр одоо grande гэдэг маань том гэсэн утгатай тэмдэг нэр байгаа. За тэгэхээр ma grande sœur гэхээр миний том эгч гэж утга илэрхийлэх нь. Je vais envoyer un message à ma grande sœur. 81. Éteindre. Унтраах. Les pompiers ont éteint l'incendie. Гал сөнөөгчд гал төмөр унтраасан. Гал унтраасан. За les pompiers гэдэг маань одоо Францад одоо les pompiers гэж байдаг. Мэргэжлийн хүмүүс байдаг. Одоо хүмүүст тусалдаг тий хүмүүсийн эд хөрөнгөд ямар нэгэн аюул занал учирсан байх үед одоо хүрээлэн буугаа одоо байгаа орчинд одоо аюул учрах үед одоо тусламж үзүүлдэг тийм мэргэжлийн хүмүүс байдаг. За энэ өгүүлбэр дээр бол гал сөнөөгчд гэж орсон байх нь. За хэрвээ нэг хүн гэртээ одоо ингээд бие нөвдөөд тий одоо түргэн тусламж авах шаардлагатай байх юм бол помпи, les pompiers гэж дууддаг байгаа. Эсвэл одоо зам дээр одоо ямар нэгэн автомашины аваар өсөл орох гарсан байх юм бол les pompiers дууддаг байгаа. Les pompiers ont éteint l'incendie. L'incendie гэдэг маань гал. 82. Attraper. Барих, хүрэх. J'ai attrapé un rhume. Би ханиад хүрсэн. Un rhume гэдэг маань ханиад гэсэн утгатай үг байна. J'ai attrapé un rhume. 83. Frapper. Цохих, тогших. N'oublie pas de frapper la porte avant d'entrer. За, орохоос өмнө хаалга тогшихоо мартваа. Тийм ээ. Тэгэхээр үйл үгнийхөө хоёр талд нөгөө өмнө нь нөө ороод ард нь па орох юм бол өгүүлбэр нь нөгөө өгөөсгөх өгүүлбэр болно гэж хэлсэн тийм ээ.
Тэгэхээр n'oublie pas хэрэг мартаж болохгүй шүү, мартваа гэсэн үг. La porte гэдэг маань хаалга, avant d'entrer. Avant гэдэг маань ямар нэгний өмнө гэсэн утгыг илэрхийлдэг байгаа. Тэгэхээр d'entrer гэхээр орохынхоо өмнө. N'oublie pas de frapper la porte avant d'entrer. 84. Gagner. Хожих. Nous allons gagner ce match. Бид тэмцээнд хожно. За, ce match гэдэг маань энэ тэмцээн гэсэн утгатай байх нь. Nous allons gagner ce match. 85. Habiter. Амьдрах. J'habite à Paris. Би Парист амьдардаг. J'habite à Paris. 86. Mélanger. Холих, худгах. Ma mère mélange du sucre et du beurre pour faire le gâteau. Ээж бэлүү хийхин тулд элсэн чихэр масал хольж байна. За, ma mère гэдэг маань түрүүний өгүүлбэрт өмнөх өгүүлбэрт орсон тийм. Du sucre et du beurre. За, тэгэхээр du sucre гэхээр элсэн чихрээс за нэг хэсэг хэмжээг авах нь байна. Du beurre гэхээр бас нэг хэсэг хэмжээний маслыг авах нь байна. Faire гэдэг маань хийх тийм ээ. Le gâteau bélou. Ma mère mélange du sucre et du beurre pour faire le gâteau. 87. Nettoyer. Цэвэрлэх. Il faut nettoyer la table après le repas. Хоолны дараа ширээгээ цэвэрлэх хэрэгтэй. La table гэдэг маань ширээ. Après le repas. Гэрээ хоолны дараа. Après гэдэг маань дараа гэсэн үг тийм ээ. Le repas хоол. Il faut nettoyer la table après le repas. 88. Passer. Өнгөрөх гэсэн үг байна. Je vais passer chez toi ce soir. Би өнөөрөө танахаар очино. За тэгэхээр нөгөө aller гэдэг үгнийхээ араас үйл үг маань орохороо одоо ойрын ирээдүйн цагийг үүсгэнэ гэсэн тийм ээ. Тэгэхээр очино, өнгөрнө гэсэн үг. Гэхдээ манай монгол хэлэнд бол би танахаар өнөөрөө өнгөрнө шүү гэж хэлэхгүй тийм. Би танахаар очиё, орой очиё л гэж хэлдэг тийм. Je vais passer chez toi. Chez toi танахаар гэсэн утгыг илэрхийлэх нь. За ce soir гэхээр өнөө орой. Je vais passer chez toi ce soir. 89. Poser. Жинлэх, жин татах. Je pèse 62 kilos. Килограмм. Тийм ээ. Je pèse 62 kilos. Би 62 кг жинтэй, жин татдаг. 90. Pousser. Түлхэх, түрэх. Les enfants adorent pousser les chariots au supermarché. Хүүхдүүд дэлгүүрт тэрэг түрэх маш их дуртай. Les chariots гэдэг маань нөгөө тэрэг нөгөө супермаркет түрдэг нөгөө хүнсээ цуглуулгатай түрдэг тэрэг байдаг. Тэрэг les chariots. Тэр олон тондор бичигдсэн байна. Au supermarché гэхээр одоо супермаркетд гэсэн утгаар илэрхийлэх нь. Les enfants adorent pousser les chariots au supermarché. 91. Pouvoir. Чадах. Болох гэсэн утгатай. Est-ce que tu peux m'aider? Чи надад тусалж болох уу? Чи надад тусалж чадах уу гэсэн асуулт байна тийм. Ер нь асуулттай явахтай ер нь бол est-ce que гэдэг үгийг өмнө хэрэгэлдэг байгаа. За тэгэхээр m'aider гэхээр надад туслах гэсэн утгыг илэрхийлэх нь. Est-ce que tu peux m'aider? 92. Tourner. Эргэх. Il faut tourner à droite après le feu rouge. Улаан гэрлээр баруун эргэх хэрэгтэй. Тэгэхээр il faut гэдгийг аль хэдийн тайлбарласан. À droite гэхээр баруун тал руугаа эргэнэ. À droite. Après гэдэг маань дараа. Le feu гэдэг маань гэрэл. Rouge гэдэг маань улаан. Тэгэхээр улаан гэрлийн дараагаар баруун эргэнэ гэсэн утгатай байх нь. Il faut tourner à droite après le feu rouge. 93. Ranger.
Эмхлэх, янзлах. Je vais ranger mes vêtements dans l'armoire. Би шүүгэн дэх хувцаа янзлана. Mes vêtements гэхээр миний хувцснууд гэсэн утгыг илэрхийлж байна. Тэгэхээр миний хувцснуудаа гэж нэг магчилж орчуулахгүй тийм хувцснуудаа. Хувцаа. Dans l'armoire гэхээр шүүгэн дотор. L'armoire гэдэг маань шүүгээ шкаф байх нь. Je vais ranger mes vêtements dans l'armoire. 94. Tousser. Ханиах. Tu tousses beaucoup. Чи маш их ханиаж байна. За beaucoup гэдэг маань маш их гэсэн утгыг илэрхийлнэ. Tu tousses beaucoup. Tu tousses beaucoup. 95. Répéter. Давтах, давтан хэлэх, давтаж хэлэх. Peux-tu répéter? Je n'ai pas entendu. Чи давтаад хэлээж би сонссонгүй. Peut гэдэг маань pouvoir, болох уу, чадах уу гэсэн утгатай. Je n'ai pas entendu. Болохоор тий сонссонгүй гэдэг өгүүлбэрийг өнгөрсөн цагийг үүсгэж байгаа учраас нөгөө avoir гэдэг үйл өгнийхээ хоёр талд нь нөгөө ne pas гэдэг өгүүлсгэх хэлбэрийн үг орсон байх нь. Тэгээд avoir гэдэг маань нөгөө гэд ихшгэр эхэлж байгаа учраас тийм ээ ne гэдгийнхаа ихшг нь гээгдээд апостроф болсон байх нь. Тэгээд je n'ai pas entendu. Би сонссонгүй. Peux-tu répéter? Je n'ai pas entendu. 96. Vouloir. Хүсэх. Elle veut manger une glace. Тэр зармаг гэдгийг хүсэж байна. За, une glace гэдэг маань зармаг байх нь. Elle veut manger une glace. Elle veut apprendre le français. Тэр франц хэл сурахыг хүсэж байна. 97. Trouver. Олох. J'ai trouvé ma clé sous le canapé. Би түлхүүрээ буудан доороос олсон. За тэгэхээр j'ai trouvé гэдэг маань avoir-тай нийлээд өнгөрсөн цаг үүсгэсэн байна. Ma clé. La clé гэдэг маань одоо түлхүүр гэсэн утга. Тэгэхээр би өөрийнхөө түлхүүрийг олсон учраас миний гэдэг төлөөний үг орж ирж байгаа нь ma clé. Sous гэдэг маань ямар нэгэн юмны доор гэсэн утгаар илэрхийлдэг. Le canapé гэдэг маань буудан диван нэг хэлдэг байгаа. J'ai trouvé ma clé sous le canapé. 98. Remercier. Баярлах, баярлснаа илэрхийлэх. За тэгээ je te remercie pour ton aide. Туссанд надад туссан чамд баярлалаа тий. Тэр хүндээ баярснаа буцаад илэрхийлж байгаа учраас remercier. За тэгэхээр je te remercie гэхээр te гэдэг маань одоо чамд гэсэн утгатай үг байна. Pour ton aide. Чиний одоо тусламжийн тулд чиний тусалсан тусламжинд чинь гэсэн утгыг илэрхийлэх нь байна. Тэгэхээр je te remercie pour ton aide. 99. Traverser. Гарах, хөндлөн гарах, нэвтрэх. Nous devons traverser le pont pour arriver au village. Бид тосгонд ирэхийн тулд гүүрээр гарах ёстой. Devons гэдэг маань devoir гэдэг тэгэх ёстой, ингэх ёстой гэсэн утгатай үйл байгаа тийм ээ. За тэгэхээр le pont гэдэг маань гүүр. Pour arriver. Тэгэхээр ирэхийн тулд. Arriver гэдэг маань ирэхтэй. Au village. Тэр тосгонд. Тэгэхээр le village гэж үгнэл бичих ёстой. Тэгэхээр le village гэдэг маань одоо эр хүсний үг байх нь. Тэгэхээр ухтуурын араас le орчхороо о гэж хувирдаг байх нь. ü болоод хувирчдаг. Тэгэхээр au village гэхээр тосгонд. Nous devons traverser le pont pour arriver au village. 100. Permettre. Зөвшөөрөх. Je vais te permettre d'utiliser mon ordinateur. Би чамд миний компьютерийг хэрэглэхийг зөвшөөрж байна. За тэгэхээр je vais te permettre v гэдэг маань нөгөө алиг гэсэн үг байна тийм үү? Te гэдэг маань чамд. D'utiliser-ийг хэрэглэхэд чинь тийм ээ? Хэрэглэхийг.
ordinateur. L'ordinateur гэдэг маань компьютер байх нь. Тэгэхээр би одоо ярьж байгаа учраас миний компьютер надад одоо миний эзэмшлийн компьютер учраас mon гэд миний гэсэн төлөвлөгөөнийг орж. Тэгэхээр mon ordinateur. Je vais te permettre d'utiliser mon ordinateur. За ингээд бүгдээрээ өнөөдрийнхөө хичээлээр өдөр тутамд хэрэглэгдэх 100 үгнийхаа сүүлийн 35 үгийг одоо хэрэглэж сурлаа. Ямар утга илэрхийлэлтийг нь сурлаа тийм ээ. За тэгээд үгнүүдээ сайн тогтоохын тулд одоо энгийн одоо богинохон өгүүлбэрүүд зохиогоод тэр өгүүлбэрүүдээ одоо чанга дуугаар уншиж одоо давтах нь шүү. Тэгж вэж одоо дуудлага чинь сайжирна. Тэгээд өгүүлбэр зохиогоод одоо бичгээр чинь одоо өгнүүд чинь маш их тогтоогдно тийм ээ. Өнөөдрийн манай хичээл ингээд өгөр өндөрлөж байна. Дараагийн хичээл хүртлээ түр баяртай.